сайн мэдсэн юм манахаа. Би энд байгаа эдгээр тоглоомуудаар ингээд тоглох жоо байхгүй юу? Тэгээд та нар энэ тоглоомнуудыг ингээд яагаад зэрээ? Би энэ тоглоомнуудаас нэг ер нь бол бүгдийг тоглохгүй, нэг 2-3 тоглоом тоглох байх. Тэгээд энэ тоглоомнуудыг тоглоцгоё. Хамгийн түрүүнд би энэ энийг тоглож нэг хулгайчтай тоглоом юм шиг байгаа. Би ч гэдэг утгагүй манад юм бол нэг тоглоод хийсэн. Би ч гэдэг энэ тоглоом миний нэлийг мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч гэсэн нэг ийм тоглоом байдаг гэсэн манад юм л хэлээд байсан л та. За гиш орцгоё. Диак хэвлэ тоглоё та. Энэ бүрэм гой дуртай. Гой дуртайгаа энэ орчно. Тачана тэгтээ энэ тоглоомыг татж үзээрэй. Та нар том энэ жил аа. Миний тэр бамруу шимтэй хийшээрэй. Яг хэднээс тоглоно гэвэл за ингээд явдаг юм шиг байна. Тэгээд ингээд хүмүүс нэрээд ингээд дараа нь тэгтээ би яахан мэдгүй манай дүү мэл нэг юм. Заасан байгаа. Тэгтээ би сэс нэлийн сайн ойлгоогүй л дээ. Ингээд энэ өвгнийг харуулхад болохгүй. Газ явах хэрэгтэй. Гэхдээ өвгөн жоохон юу амар удаа явдаг юм шиг байгаа. Яа нэм хурд явдаг юм бэ? Хувач чи за зүгээр юм. Яа. Ани анхудад талж ажиллаж байгаа сони юм байна тий. Ноо ноо. Эргэн тоглоё дүүлээ. Яй. Реклама ячлаа. Одоо дахиад тоглох. Жохон сонин юм байна. А тийм нөгөө хойноос ороод идэх юм бид юм лээ. Тишэрт хийх үлээ. Хойн нэг юм ороод идэх санагдаад байна. Амраа ачаа тавч үзчихээ дөө. Дээр. Тэгээд гол атгаа яаж тавч том болгочихлаа. Ууралд нь штэ. Заавал энийг урах юм байна. Энд байгаа нэг хідэн 100 савхан авах хэвээр. Манайд өмнө 100 савхан гэлээдсэн. Тэгээд энэ 100 савхан болохгүй мэдгүй нэ. Одоо тэр өвгөн дээр нэг 100 ус байгаа тийш очий гэдэг лээ.
Хатны усад энэтэй. Хм. Энэ хоёр зөөний хоёр ихтэй мэгтэй шгээсэн шүү. Би ч сууш хийгэрээ. Сууч хийдгүй шүү би. Энд шүү. Тань шиг яс. Чихээ. Так гарчлаа амжилттай. Jack, sorry, manahan. Nana, Jack, beach, trust. Turkum, Jack, tinted, tata, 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 жохон ислам жохон гараад тах шүү гэн. Ер нь бол цанад ислам гаруулахгүй байхыг хичээнэ. За нэг энэ нэг ийм хүүдүүд тоглоом юм байна. За хэдлээ гараад өөр гараад төлөө өөр тоглоом тоглоё. Дээр одоо шууд нэг Блок мангу гэдэг тоглоё. Тотон зөндөд олон байдаг гэсэн. Үсэг үстэй. Үсэг. Найс. Би ингээд ич хажил дээр байгаа аахгүй юу? Зак. Миний сараа жоохон сонин байна. Мичс би энэ нь л өөрийнхөө хэлбэрийг ер нь л гарахгүй гэж байна за. Яг энэ тоглоом үү тоглоом. Цаа манайхан би скай блокийг тоглох чинь энэ. Энийг би тоглох чинь скай блок гэв бай. Зам гор үтээ манай. Зам гор баг үтээ. За бүгэн шүлчэд орё. Я тебе не могу сказать. Ирэнгүр аарын нөөдөр аарын.
Атаны өнгөч юу сонин сонир гэж хэлсэн. Тэгээ өмөр ам байх. Нангаа нэм. Эс нэм тогтох. Оо. Хаалта олчлоо. Йоо. Яагаад байгаа бэ энэ чи? Асаас гээд сонсож. Яс бэ. Зосоо. Цэцгээ. Юу нэг юм өгөөд байгаа. Бичид өөр үсэл явж байна уу гам байм гэж байна. А. За. Хомбаа мо гах мо. За. Батраас дарснаа. За зэгсэн дарс чи за. Хийё хийр утга яах вэ? Мм за за за. Я гис үтэ гаргалаа. Аа жишээ нь камерман хөтлөх гэж хэлсэн байна. Танаас тийм яа гэж хэлсэн юм бэ? За. Залгаад үз тасруулж. Я бич олон өрөвчлөлт өргөдөл гэж хараад байгаа би өөрөө. Арапны парны хэрэгтэй. Тэ наа бүтэд дүүнийг 5-6 удаа автсан. Нэг их үсгэл хараад явах юм. Би чи бийтгэл автаа шүү дээ. Хэн болохгүй юм нөхөө? Тэг чинь. Надаа манай. Ер нь ол энэ юм хөтөл. Толом юм байна. Тэр чи чигээр сайнсэн шүү. Нот нэг юм хөтөл. Ай шоу. Би юм хөр юм. Бэтэг. Манай дээр хэлтер. Яг. Нэг жижиг юм зүгт. Заур. Нэг. Энд нэг алхацсан гэдэг юм. За энэ толж үзье. Би бас толж үзье. За маргааш өдөр хэм байх гэж та фаер юу яалаа. Өлөхгүй бол та маргааш ээлцэл болохоор яах вэ гэсэн юм. Ангаад өөр мөрөө бүгд утад орч тагаа нэлчлэг үнтэй бас маргалддаг байхгүй. За энэс солих хөөц. Амархан дүү юм аа. Ягаад? Тэгээ хатаа ямар их шалтгаанаар ажилласан. Налахаас арай энэ маа зүри хийж байгаа. Аа. Тэгээ өрөцсөн. Чи ч хатаа бол дарсан баг шүү дээ. Танаа над харуулж байна. Нарахгүй нь. Зөө толгой дизайны толч. Юу на тагт. Э тэнгтэй. Шүтэн хэр хий хий. А? Шүтэн хэр хий хий. Зураас арам хийчтэй. А зураас нь болсон. Яг. Агач аа. Яг гэлийн тол. Цмууш тохон. Энэ юу нэг юм байна. Талтал.
сая үнэлээ явж байж тээ. Юм шиг л байна л да. Энэ бол саний юм өмнөөс нь хараад ойлгосон. Ами зүйл цай ихний алга. Нэг дөрөв хугацаага. Оо би нэрээ. Энэ хоёр зүг хоёр. Цакал. Хаа наавал. Аа юу гэчихв? Махан лимиш. Ингээ болох юм байна л да. Хөр. Тэгснээ. Тяг ийм олон тоглоом тоглож би нөгөө ийм олон тоглоомд хэдэн тоглоом 3-4 тоглоом тоглож үзье гэсэн. Тэгээд энэ тоглоомд тоглож үзлээ. Тэгээд за дараагийн мэдчилгээндээр уулзлаа. Түр бай. Заах хэвэл бичлэг зогсооч. Баяртай.